Hello guys, тэгээд өнөөдрийн хоёр дахь бичлэг минийхэн бэлэг ирсэн. За тэгээ юу вэ гэхээр эхнийх нь бэлэг бол угаасаа надад байсан л бэлэг л дээ. За тэгээд миний хэд нь бол ийм гоё компьютертэй болсон гоё энд тийм аймар үзүүлэлт яг уу жоохон хэрэглээнд гараад удацсан л юм болохоор юу ч уул нь үзүүлэлт сайтай компьютер байхгүй шүү. Компьютер юм гэсэн зөө. Юм зөө тэгэхээр ямар ч гэсэн одоо энэ дээр нь дарж асаад юм шиг. За ингээд компьютер маань аслаа. За ийм бичиг гарч ирж байна. Угаасаа л гарч ирдэг л бичиг юм да. Йоо аймар бичиг гарч ирж. Аймар гоё асч. Энэ манай ингээд эднэр манай дандаа хичээлийн фолдерууд. Эднэр юм чат мат вэ. За тэгээд сонирхолтой зүйлс гэвэл биш таач яах гэдэг юм бэ. Манайд нь маус байхгүй юм л та. Тийм ш. За ингээд юу байна аа? Энэ зөвхөн Facebook-ээс суулгаж авсан. Авсан өөр юу суулгаагүй лээ за. Ингээд сайн санахгүй байна. За за. Ямар ч байсан зөө би тань зүгээр юу руу оруулж харахгүй харж чадахгүй л юм л та. Тэрнээс уул нь оруулаа харуулж байхгүй. Би settings руу орж байгаад юу руу л ороод харж байна. Storage багтаамж дээр л ороод юу би та. Аймар сонио. Чи Монгол байсан юм. За storage ингээд харуулъя зүгээс. За ингээд Local disk 230 232 гигабайтын юутай зөө. Одоо ингээд миний хэрэглэсэн юм гэвэл тэр хаана байна? Багш яаж оруулж харуулах юм бол багтаамж харж марах юм бол. Тэгээ зүгээр энэ юм болов нөө биш үү нэ вэж гэсэн. Зүгээр storage гэж бичихээс биш. Storage түрүүн бүр дугуйгаа унаа унц сурах гэсээр байгаа. Байдгүй. За мэдэхгүй гүлгэн шүү дээ. За зүгээр та бүх хэлээд өгч зүгээс. Юу гэхээр одоо RAM карт нь болохоор 16 ГБ заяа. Hard disk юу нь болохоор 2 ГБ биш ээ 2 ГБ лүү 8 ГБ. За тэгээд юу нөгөө нэг үндсэн багтаамж нь болохоор 1 ТБ гэжсэн заяа. Аймар үзүүлэлттэй компьютер. За дараагийн бэлэг болохоор би та нарт харуулна. Манайх нь хэлчихсэн манай унадаг дугуй нь харагдаж байна үгээс. Манай унадаг дугуй маань ирсэн. Тэгээд би ийшээгээ явуулж харуулах. За энэ гэрлэгөө болохоор харагдахгүй юм тийм. За ингээ манай унадаг дугуй маань ирсэн байна. Энэ дугуй гэхдээ унаж сурах гэж өстой бөө юм болно доо. Аймар дугуйтай. Тэгэхдээ энийг яаж байгаа унаж сурна хийж байгаа. Өнөөдөр өдөржингөө л гадаа байж байгаа бэлтлээ. За нэг иймэрхүү. За нэг иймэрхүү энэ тэгээд миний өдөр бичлэг хийж live stream хийж байсан өрөө байгаа. Тэгээд надаа яг тийм байдлаар бол гадаа сайхан цас орж байна. Уул нь бор орж ирсэн шүү дээ. За тэгээд маа мөхөн манай өрөөтэй сайхан танилцаа. За энэ манай энэ дээр болохоор манай сургуулиас ирсэн байхгүй компьютер. Сургуулиас юу ч гэдэг нэг grape юу гэдэг лээ. Юу нү? Grape City мөн зэ нэ. Энэ болохоор Grape City Mongolia гэдэг газраас ингээд бид нарт хувьд нь өгөөд ээждээ сайн бэлдээрэй гэж өгсөн байхгүй. Тийм бэлэг чинь нэг байгаа. Нэг иймэрхүү сайхан эд байна. За тэгээд баяртай guys. Хэдүүлээ өнөөдөр тэгвэл тэгэл хангалттай сайхан хөгжилдөнө биш нэ тий.